Антун буудсны нэрийн өмнөөс. Юу юм? За болоо болоо. Яа, ямар гоё юм бэ найзуудаа. Бид нар нэг сарын дараа төгслөө шүү. Харин тийм ээ. Харин тийм ээ. 4 жил ямар хурдан өнгөрч байна найзуудаа. Ингээд Харин худлаа хавтас зориул худлаа тогтоол уншихаар яг шүүгч болсон юм шиг санагдаа. Яа, чи яг бүр болчихжээ. Бүр дүрдээ ороод бүр. Гэхдээ бид нар шүүгч болох бас арай болоогүй байна өө. Багш юм тайлаа. Тэрнээс чинь өмнө төрийн албаа агчийн шалгалт гээд нэг том шалгалт байж байгаа. Тэрийг одоо муухай юм ярьж. Хей! Сайн байцгаана уу гийнхаа? Хей! За сайн уу? Бата юу? Яа! Үгүй. Ямар гоё ярагч нэ ёо. Угаасаа штэ. Ёо, ямар өөрхөн болцсон юм бэ ёо. Ёо. Ямар гоё болцсон юм бэ? Ёо. Ёо. За сайн өхөө. За чи яах вэ гэж. За сайн уу анги наргаа ёо. Ёо. Сайн бат төмөргөө. Гоё болцсон биз дээ та нараа? Эзэн ирж байгаа юм бэ? А? Нэгдүгээр курс 9 сарын 1-нд ирсэн, дөрөвдүгээр курстэй ганц удаа ирж байна. Яах гэж ирсэн? Төгсгөл өрөөд ирлээ. Аа? Чи дөрөв жил сургаагүй ч юу? Юу хийж чаад ирсэн чи? Англид байж байгаад ирлээ. Юу хийсэн англи? Өвлөж байгаад ирлээ. Яа. Юу англи манглид өвлжих вэ? Чи Америк явсан биш үү? Төрсөн өдрөө тэмдэглэж явсан дөгшөө. Манай гэрийнхээс нэг усны шууд чиг л амьтд байх юм аа нэрэ. Сургуулаа төгсчи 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 чадах юм чи. Төгсчи төгсчи гэд байх юм ааш юм бэ. Ганцхан сарын дараа төгслөө штэ. Тий. Одоо гол нь дипломын бичвэр ажил мажлаа сонгох. Сонгохгүй яах юм бэ? Цааслуулахын өмнөх өрөө. Амар сэдв сонгосон зэ. Чи одоо хуулийн ажилтныг тийм амар ажил гэж бодоод байна уу? Дөрвөн жилийн турш байхгүй байж ямар нэрнж мэддэхгүй нэг дипломын хавсарсан юм авчирчаад ямар ажлын байр чамд олно гэж бодсон чи? Японд ч л якуза нарын хуулийн зөвлөх юм шүү дээ. Японд оо. Болохгүй л Оросд очиод мафийнхны өмгөөлөгч юм шүү дээ. Асуудал биш шүү дээ. Ажлын байр чинь тэгээ бүр бэлэн байгаа. Бэлэн байхгүй яах юм бэ? Өө Юу гоё. Багш ирж байна. Ой багш багш. Аа. Яа, сүүлийн 5 хоног өдөр шөнө өглөө оройгүй шоуцсан чи бүр шаардаж өгөх нэ. Тэгээ штэ явшаа. Хүүхдүүдэд та нарт нэг сануулж хэл анхааруулж хэлэх нэг юм байна. Сая би сургуулийн цайны газраар орлоо. Тэгээд хоол байна уу гэсэн байхгүй гинэ. Тэгэхээр за за яах вэ яах вэ гэ кофе аваад уугаа сууж ялаа. Тэгсэн чи гаднаас нэг оюутан ороод ирлээ. Хоол байна уу гэсэн чи байна гин ямар хоол гэсэн холимог хураг гинэ. Тэгэхээр би гайхаад юу хоол ханаас гараад ирвэ гэдэг тэгшин чи харин нөгөө нэг хүмүүсийн үлдэгдэл хоолуудыг нийлүүлээд холимог хураг гэж. Тэгэхээр миний шал дургу үрээд та нараас балиар хүмүүс вэ? Хүнийг ингэ доромжилж болохгүй шүү дээ та нас гэж. Тийш дээ. Тэгсэн чи харин нөгөө хүн чи тэгж багшаа багшаа эднэр чи хүн биш ээ оюутан гинэ. Та нар хүн биш юм билээ мэдээж авсаа хүн биш хүн биш хүн энд нэг хүн байна. Би гадны хүн чи юу хийж зогсож Өө багш та намайг танихгүй юм уу? Багшаа нэгдүгээр курс 9 сарын 1-нд ирсэн бат төмөр байгаа зү бата. Тий. Бата юу? Тийм. Өө 4 жилийн өмнө надаа 99 сарнаа бэлгэлдэг Баян айлын ганц хүү юу? Одоо мө мө мө. Ямар балиар таргалцээ. Бүр гацар нь бүр түлхүү дүрж ирж хамран цаашаа шигдэж ороод энэ чинь 4 жилийн өмнө гिचнээ хөрхөө сунгаад татсан юм шиг 8 нарийнхан хүүхэд байсан. Чихэн гэрэлтэл нэг хөөрхөн. Одоо энэ скотчал явж байгаа шүү дээ. За тэр яах вэ багшаа? Бондоочод хөөрхөн ч юм уу? Би ч гэсэн бас Баян айлын ганц охин шүү дээ. Тийм үү. Багшаа За төгс юу юу сургуулаа төгсгөр өрөөд ирлээ. а? Диплом Чи төгсөлтийн баярт ирж байгаа юм баг гэж Гүү бодсон. гүү гүү сургуулаа төгсчи төгсчи диплом би. Чадахгүй. Чадчихгүй. Хөө. Барахгүй. Барчихгүй. Хөө. Өө за тэгвэл дипломын бичвэрийн сэдв яасан юм? Цааслуулахын өмнөх өрөө гэдэг сэдв. Яасан бэ багшаа? Ямар гоё сэдв бэ? Хин хизээч ийм гоё сэдв авч байгааг байхгүй. Энэ Баян айлын хүүхдүүдийн толгой ингээ ажиллаад идэг байхгүй юу? За багш туслаарай Гол зэ. нь судалгаа минь Судалчихгүй. Хөө. Бардам гоё байна шүү дээ. Бардам ба хөө. Тийм. За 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 за. Үй. А. Чи надтай ярил яриа. Хүн аятайхан ярьж явах би ч гэсэн бас урдаас нь аятайхан ярина шүү дээ. Ярьчихгүй. Хөө. За. Багш бид нар ярил л да. Юу? Ухаан осон царилчаад нэг тун турангаа ясан идрэгнүүд та нас юугаа ярьдیں۔ Хоол идэм үгүй юу идэмс чадаа. Би хүнтэй ярьж байгаа хөөрхөн нүд дүүрэн гоё шүү. Та одоо дөрөв Үгүй жил багшаа. ингэж хэлээ. Их ч хичээл тасалж байгаа. Яа, сургууль дээр исэн чи ямар гоё байна аа? Яана багш шивэр байгаа Нөө өстэй. тэгэл байх аа. Та найз нэг юм гуяа. Юу? За мандалта төхөө. Юу мандалта гэж? Ажлын байрнаас. За чи ямар бовч гэр гуйж байгаа юу? Бүхэл бүтэн ажлын мест гуйжээж мандалтай байх тий. Үгүй ганцхан сарын дараа. Гэхдээ болно асуудал биш штэ. Юу их юм бэ? Ийм хөөрх юм чи болно штэ. Хоёул өнөөдөр өрөө хоол идэл заяа. Тэгэл тэгэл чиний ажлын мест чи бүтээгээл хайчин заяа. Үгүй, тийм Хоол үү? идэл За, бүтээчин заяа. баярлалаа. Би чамтай маргааш хоол идэл чиний диплом чи бичээ шивээд ажин заяа. Тэр үгээс асуудгүй амтар бичүүлээд ажин заяа. Маргааш хоол идэн шүү заяа. Тэрний цаад өдөр багшаа би тантай хоол идэл та юу багшлах шууд сургуулийн захирал заяа. Баярлалаа. Яам тэгэл өгөн заяа. Тэрний цаад өдөр би чамтай аа цаашаа. Ямар муухай юм бэ? Орцоос бороо хараа юм. Яах гээд байгаа юм бэ чи? Таних хүн байхгүй чи очиж машин угааж заяа. Би чамайг анхааралтай ерөнхийд нь авчлаа заяа. За, эргээд яриа. Анхаарлаа авчиж байгаа юм уу? Авчиж байгаа, авчиж байгаа, авчлаа, авчлаа. Баярлалаа хөө. Найз тэгвэл машины цэмбэлгээ ичи заяа. За. Баярлалаа шихөө. Гоё. Орлоо. Ашиггүй ганц гаваа байна уу? Өдөр гаваа. Байна уу? Ах уу? Батаа байна аха. Хаана байгаа? Ажил дээр байна. За дүү дүүн гүгэд чи хүлээж гараа аха. Байна уу? А тэгээ би одоо яваад очие тэгээ. Юу тэрнээс өмнө миний нэг ганц хайртай дүү байдаг юм а тий. Би тэр дүүтэйгээ уулзчаад яваад очие. За ойлголоо даргаа. За. Орох уу? Могш ямар том болоогүй биш ээ. Сайн аха. Нүүрэн дээр шээжсэн одод их том болж юм уу тэгч. Бантага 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 ихэдэрэ бантага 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 бантага. За сайн баха. Йоо, юу Миний дүү чи ямар том болоо вэ? Яа, гоё харагдчихсан. Том ир болсон байна. Цол нэмсэн. Тушаал агцсан. Цол нэмсэн тушаал агсан, шоронгийн дарга болсон гэж. Яа, томорсон биз дээ аха. За ямар хэрэгээр ирэв? За диплом сургуулаа төгсгөө өрөөд ирлээ. Өчи чи төгсчөөгүй лээ. Төгсөөгүй ш нэг өдөр цугаагүй шүү дээ. Гэтэ төгсч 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 чадах юм чи. Дипломын бичвэр өмчөр сонгосон юм уу? Цогсоо цааслах өмнөхөр одоо гэс шивэш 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 чадах юм чи тий. Шивэ чи гэж. Энэ хуулийн нарийн мэрэгжлийг ингэж эзэмшиж болохгүй мэдөө. На тархиндаа шив мэдээ. Өө тарих мэрэг шивэд яд юм бэ? А3 дээр шивэш шивэш. Чадах юм чи тий. Энэ хавтас тэргүүдтэй танилж судалгаа хий. Одоо би чамд өөр яаж туслах вэ? За энэ мэнтэй танилцаад өстө дими ивлээ. Ди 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 дэм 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 гэл толгой эргүүлээ шүү юм лээ. Тэр нь бол нөө камер руу оруулчих. Нөгөө нэг хүндүүтэй чи ороод жоохон баалгачих. Юу вэ нөгөө сэтгэл ямар байна? Айж вэ нүнэ тэр гэж гал шивэш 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 чадах юм чи. Тий. Чи хоригдлуудтай камерт ороод Тий. судалгаа хийнэ гэж юу? Тий. Энэ хүүхдийг цэцэрлэг үү? А? Чи цэцэрлэг нэг анги руу орж байгаа юу? Энэ төрийн тусгай хамгаалалтаа шорон ойлгож гин үү? Энэ шорон маш хүнд хүнд гэмт хэрэгтнүүд байдаг ойлгож гин үү чи? Маш том хариуц. Ой! Юу муухай хоёр бор туулав ээ. Ажил дээр хөл өвдөд байдаг юм а амар үйдэн зүгээр. Гэтэ дахин баларсан шүү дээ байхгүй. Яам дээр түргээ аваад өө чих сард ста солиорч гисэн байл. Тайлаа. Ёстой зохихгүй ш наадах чи. За тэр яг хөөж. За оруулчих. Шивэш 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 шивэш. Ах нь оруулж чадахгүй мэдүү. Эндээс хоригдлууд оргуул яана. Үгүй би яг оргуулж харагдсан шүү дээ. Бити оргороо нэтэрэ өгөө гэж ярина шүү дээ. Чи намар юм. Тийм биз дээ. Ярина шүү дээ. Адаглаа чамайг барьцаалуул яана. Чи яг барьцаал бол мосонууд алдсан шүү дээ мосонууд. За оруулчих оруулчих. Шивэш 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 чадах юм чи. Оруулчих. Уучлаарай. Бусдаараа буу цоошур шиг өө мэдүү. Ах нь энэ удаад үнэхээр чадахгүй. Чамайг би тэр камер руу оруулчих. Юу одоо сууж байгаа юм? Хатанаа туслахгүй юм. Үнэхээр чадахгүй даа миний дүү уучлаарай. Нагаад. Аа нагаад. Яа танаа туслахгүй юм байгаа. Би таны олон юм гуйж үзээгүй дээ нэр ганц гуйж яхад тус өргөчгүй та нэр. Нагаад. Хайртай юм да мунхаг. Тус хурд Машир. Чи бит хоёр биш үү? Чамайг би камер руу оруулахын тулд чамд ганцхан арга байна. Ямар арга? Чамд шинээр зохиомол хэрэг үүсгэнэ. Үүсгий л да. Үүсгэлээ чи л да. Олдоогүй хэрэг мэрэг бол догч үүрэл одооч. За би чи галзуураад ир. Олдоогүй хэрэг дохож болохгүй мэдүү. За. Чамд шинээр зохиомол хэрэг үүсгэнэ. Тэгж чи 24 цагийн дотор судалгаагаа хийж амжих ёстой мэдүү. Шивэш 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 чадах юм чи. Бишээ шивэш. За юуг байгаа. Зохиомол хэрэг. Доржийн Батмөр. Өш. Энд чи зохиомол хэрэг учраас жинхэнэ нэрээрээ байж болохгүй юм байна. Гинх. Лувсангийн холгоор. Холмаачаал эвгүй гар байна да. Гой гой нэр таалагдчих байхаа. 1964 оны 10 дугаар сарын 15-нд төрсөн. 64 64 Хүмүүс гайхах шүү. Мөнхөө ус ууцсан хүүхдүүний нэ тэргээд 64 онд чимээ энэргүй байсан шүү дээ. Өстө сурахгүй байсан шүү. Аав ээж чинь толгоонд ч орж ирээгүй байсан үе. Инги 1980 86 оны 6 дугаар сарын 6 өглөө 6 цагт муяр 666. Төрөхтөө чи гэмт хэрэг дагуул төрн мэдээ. Оо гой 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 гой. Ихийн эвлэгээс гарахтаа л мó совлогч нараа няслал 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 төрсөн хөхтөг ч тий. Чадах юм чи шивэ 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 шивэ. Хулгарын анхны хэрэг. За 1997 он Диана гүнж машинтайгаа осолдоход дөрвөн дугуугийн шивсэн. Өөх хөөрхий. Интерполоор хайж байгаа эвгүй гар байна ш. Эвгүй хулгар байна да. Энэ болохгүй юм байна миний дүү. Яасан? 86 он төр чи 97 гэдэг чи 11 наснда дугуй шивээ зогсож болохгүй юм тийч. Ихийн эвлэгээс гарахтаа ингэсэн хөхтөж тий. За тийм ээ тий. Юу л бол юу энэ 11 наснда. Бүр эрдэстэй л болцсон байгаа ш наад чи. Хулгарын хоёр дахь Тэр хэрэг төрхтэй. 2001 он Америкийн нэгдсэн улс хоёр өндрийг нураахад Монгол талаас оролцсон. 3000 амтан цааш наруулаа ла. Гой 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 чадах юм шин шивэ шивэ шивэ. Хулгарын гурав дахь хэрэг 2012 он Японы цунами үүсгэд тэнгэр задраасан. За наац жараа удлаа. Аа би тэнгэр дээр гарцсан тэнгэр задлаа л гэжтэй. Арай л удлаа шүү. Арай л удлаа шүү хаа. Болохгүй. Наад хоёр өндөр чи хангалттай. Сүүлийнх нь болохгүй маань чи сүүлийнх чинь байгалийн гамшиг болоо явчих. Хүнээс хамаардаг болоо явчих энэ хасаа. Гас. Гарын үсгээ зур. Хоёр өндөр хангалттай тийм ахаа. Байж. Гарын үсэг зургаас өмнө нэг зүйлийг анхааруулъя. Йоо. Энэ тухай зөвхөн чи бид хоёр мэдэх ёстой. Өөр хинч мэдэх ёсгүй шүү. Төмрөөрөө. Булгараараа бич гарын үсгээ. За. Чин эл үсгийн тодорхой бичиж хулчгаа гэвчсэн. Аа би ямар бичиг үсэг мэдэх ш. За оруулчих. Шивэ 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 шивэ. Гялцуулаад бичээч бичээч. Дамбал дамбал хөмдөө хөмдөө хөмдөө. Орчих. Гас шивэ. Чадах юм шиг. Булгар та өөрөө манай өрөөнд яваад ороод ирдэг юм байж аа. Өө шууд ажилд орчих. Тийм бэр хөшөө нэ тэрэ. Чи шоронгийн даргын өрөөнд байна мэдв? Надтай ингэж бичгий яар. Чамааг олон жил хайлаа да. Гар өргө. Ай ха. Та хүүтэн мөрийн хөшөө сум алдаа хөөе. Яагаад юм бэ? Бата байна өө. Тийм батагийн шүү. Бата гэж хүн танихгүй. Миний өдөөс хулгар хараа зогсож байгааг би харж байна. Захаа болдог хүн айл. Харуул. Дүүрэл дахаа. Харуул. Шууд ажилд орж мараад ирэхтэй таж. Нөгөө Интерполоор 90 сурвалжлагдаж байсан хулгар өөрөө манай өрөөнд дөнгөж сая явж орж ирлээ. Хэрэгээ хүлээжлээ. Хулгараа. Нөгөө хүнд гэмт хэрэгтэй хулгар уу? Ой, яста мягаар явсан юм биш үү? Яста амар амтан гэж бодоод байсан би тэрий чи. Хүндүүдтэй нэг камертгий. Хөлсгий. Аваад гар. Хаста шууд ажилд ордог шүү дээ. Юу болоод байгаа юм бэ дарга? Наа чи манай дүү байгаа маа. А, Хулгар танаад үү байсан юм. Биш биш. Бата гэдгийг. За. Хоёулаа наадгаар чи нэг сайхан тоглоодох байна. Аа, нөгөө аргаараа юу? Тийм ээ, тийм. Тэгэл та би тоглох дуртай штэ. Би чи байнга тоглохгүй л ингээд бэлэн явж идэгэн штэ. Нөгөөдөл чи мэднэ үү? Бэлэн штэ байж л байгаа штэ. Би ч тоглох дуртай шүү. Аа. Шинэ хүн ирлээ. Та нар дээр олон улсын хүнд гэмт хэрэгтэн хулгай мориллоо. Харуул! Ямар авир харахгүй байна. Хулгар ороод ирсэн багт мэдлдэггүй юм уу тамнэ? Алж өгнө та нарыг. Эдигээл мас юм да. Дугаар номер 1507. Өнөөдөр чиний шийдвэрийг гүйцэтгэх нь цахилгаан сандал дээр суулгаж цэрлүүлэх болно. Гар. Аваа юу? Ой! Ой, байж л та. Жох юм асуугаад л та байж ой. Юу юуг аваа ичих гэх юм аа. Байж л та. Оо. Ой. Байж л та. Аа, тэний Магт сандал дээр волтыг баг дээр тавьсан шүү дээ. Болдгоо шүү. Арай ч үгүй пледик дээр суулгаж ирсэн юм боллоо шүү дээ. Өө ямар амир юм бэ? Үхсэн хүн урдуур гарах юм амар үү юм уу? Сайн залуу байсан юм да хөр. Ээ орхон. Аваачлаа да. Аваа ичлаа. Сэтгэл ямар байна гүшөө? Айж гин үү? Энд жоох юм яриад өгдөг үү? Ушаанда. Энэ залуу юм ярьж чаддгүй. Энэ хэлгүү дүлийн мэдрэл муутай. Тэгсэн ч наадах чинь хүний махаар хоололдог. Өчигдөр камер дээр байсан нэг залууг идсэн шүү дээ. За арг. За яста гой сандалтай боллоо доо шин загварын сандал юм уу энэ тэгээд оо Японы сүүлийн загвар гэдэг чинь юм уу? Яста гоё идэв шүү дээ. Хөө гэж одоо энэ одоо янз биз. Одоо энэ дээр л малцуулна шүү дээ атмануудаа. Хойга камераа солио. Яасан чи? Энд хүний мах иддэг хүн байна. Өөр камерт оруулчих. Гомонрын камерт орох юм уу? А энэ дээр байсан дээр юм байна. Тэрэн дээр өхөө. Тийм байна. За өш. За яста шин сандал хийсэн шүү өш. Энэ одоо өш. Энэ яста янзын гэж хэлээ өш. Одоо ер нь өдөртөө энэ сандалтайгаа сайхан танилцаад би мийгээ дасгаад аа. Энэ яста ганган гэж хэлээ чи 2 секунд дотор ясаа түргээл дуусгадаг гэж шít. Одоо энэ дээр л малцуулах нь байна шүү дээ найзуудаа. Аа? Одоо энэ энтэйгээ сайхан тань энэ яста гоё гисэ. Энэ янзын гэж хэлээ. Энэ яста энэ дээр суугаад үзчихсэн. Энэ яста гоё ид гэж хэлээ энэ яста. Мольт мольтыг өндөртөө гэж шít чи бүр. Ээ муу ёр та яасан багталтай ирдээ. Харин тэгээд хэдэн сандал аагтлагдсан сандал шин сандал ирээл харин тэгээд байна л та. Тий. Одоо чи жоохон тур уйвлагараа. Өнөөдрөөс эхэлж жоохон хоолоо сой. Жоо тур. Оо! Яг ийм байх хэвээр ингэ чивчиг хэвээр байхгүй. Ингэдэг нь яаж вэ? Дээрээс исэн даргын даалгавраа жоохон турааж суулгахгүй бол тарган улсуудыг суулгахаар энэ завар суулгаад өөхтөө суулгаа ичнэ гэдэг хэлээ. Энийг одоо юу яахгүй. За аваад яв. Ер нь жоохон туран шүү өнөөдрөөс эхэлж. Ушаанда. Энэ нөгөө сандал нь штэ. Чамайг 5 секунд дотор чи 50 грамм үнс болно. Чи очлонгоос алах болно. Ууцгаа. Та нар ямар амралтан дээр гоё юу? Дугаар номер 75. Өнөөдөр чиний шийдвэрийг гүйцэтгэх нь цахилгаан сандал дээр суулган цээрлүүлэх болно. Гар. За баяртай мөрөгш. Дээр уулзъя. Цоглог бай шүү мөрөгш цоглог байл та. За баяртай өгөө. Сайн өхөө. Энэ их хүчтэй надаа. Энэ дотор байсаар хагаад ингэж засчдаг юм биш сүлдөө. Чи чи өнөөдөр байсан Харин юм уу? тийм байж тэх үү? Оо за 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 нэг шиг. Миний шиг аагаагүй өстө. Аагаагүй, одоо юунаас нэ? Наа сайхан норгоод өгнө энэ. Сайхан. Энэгээр яаж байгаа юм бэ хөө? Ингэж сайн норгож байгаараа гэсэн нэг мэдхгүй бол нэг Том Хэнкс тоглодог ногоон бүс гэж кино байдаг шүү дээ. А тийм. Тэрэн дээр нэг норгоод идэг шүү дээ. Оо. Тэр шиг л сайн норгороо л гэдэг юм. За за. Сайн норох тусмал сайн гэж хэлээ. Хуураагаар оруулал өстө амар өвддөг гэж хэлээ. За. Зарим нэгэн хуу үсгээр эхэлсэн улсуудыг хуураагаар оруулнаа. Ой чи сэтгэлээр ундгуу гар байна ой. Ямар зөрөгтэй юм бэ? Чи гүцэжлээ. Юу болоод байгаа юм бэ? Ой! Яа навс яа навс. Үгүй ээ, юу Яг бодрын даваадar тог тасарчлаа. Одоо сүхтгэс. Аа! Одоо сүхтэй да. Үе чи ном журмаар нэг чи ой. Үе ямар амар юм бэ? Сүхтэй яах ч юм уу? Ингээ ч юм уу? Чүм ингээ зүхтаагаараа ч юм уу? Ажилдаа яарч ах чи ёстой толгоогоор нь волейбол тоглож юм уу? Хоггүй юу чинь. Маа, бүрээ тоо. Хопа. Хоп. Хай, ээ зүтэй. Чи ингээ чи ажил садаа болоорой чи энийг ийш. Оруулаа ийш орч. Чи бүгдээ зүгээр оргооч. Гарья! Гарья күжиг дээр гарья! Өвдөө шээжлээ гарья хой. Байн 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 байн. Оо, гүшин ажил дээр л шүү дээ тий. Оо яг та малцуулаад байж шүү дээ тий. Ойр жоохон шинэ хүн ихтэй тий. Гялтгмал л байж шүү дээ тий. Найз нар амралтаа авах гээд ойр 48 гараа тий. 72 цаг гараад энэ ажил ихтэй л юм тий. Бөөндөөд байж тий. Тий. А. Ангийнхаа уулзалж байна. Каракод орох гэж байна. Өш би яваад очил дөө. За ажлын цаг тарах удаагүй гэдэг яайтай байж. А өгөж хоёрхан дүү үлдсэн байгаа маань л да. За энэ хоёроо малцуулчаад очив дөө. Тэгээд тэгээд одоо удахгүй. Хоёрхан амархан байдаг юм аа. Тий. Хоёрыг зэрэг суулгасан ч бол за тэгээд тэгээд тэгээд. Тэгээд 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 тэгээд. Нэг уул нь нэг нь уул нь хулгаар гэдэг нөхөр орж ирсэн. Тэрийн уул нь арай болоогүй л дээ үгүй. За за энийг ч гэсэн юм гялцуулчаад очив дөө. Тэгээд тэгээд. Амархан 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 суулгаад болоо тий. За одоо очлоо. За Хойя. Хойя. Очлоо. Ах яа. Ах тэл. Дүү чи энд амтан болж байна гэж хэл. Ахад хэлээ. Тийм ээ. Ах гэж. Шоргийн дарга Чи шоронгийн дарга чи юу нэ? дүү нь байгаамаа. Одоо солио. Чи шоронгийн даргын дүүн бол би шоронгийн даргын авгаан нэ өө. Өвчтөө оггүй яа. Салив чи. Нааш хурд. Гараа. Хурд гараа л та. Чи удаа улсын хүнд гэм тэрэгтэй хулгар. Биш ээ, бата байна өө. Үш дүүхэн зүрх мөрх диско юм шиг байна. Хурдан гарыг. За би зүрхээ чи ягаас би гялцуулчихнаа чамайг за битэн сандаа. За тэгш гарыг. Ой, баяртай. Аль хурдлаач тээ. Харгалзчаа. Аа. Та миний ганцхан хүслийг биелүүлж өгөх үү? Юу юм бэ? Манайх наа чи караканд ороод би орж орж караканд орох гэдэг шүү дээ. Талиод бол дуулах гэдэг шүү дээ. Хурдлаа та. Би үнийг хүндлэлтэй. Гялцуулчих л та. Ээжтэйгээ уцаар явах гэсэн юм аа. Ээжтэйгээ юу? Нэрээ ээж бас үхэх хүний үгийг сонс гэдэг үлээ. За мэ. Хурдхан шиг ирээрээ. Чамд 1 минутын хугацаа байгаа шүү. Нэг жоохон бага байж мэдэн шүү. Хурдан ирээрээ. Байна уу? Ээж үү? Хүн нэ ээж. Хүн сайн байгаа. Тий. Хүн одоо уцаар ирч чадахгүй байх шүү ээжээ. Уцаар ирч чадахгүй бол та намайг сайн явж гинэ л гэж бодоорой ээж. Би магадгүй 3 жил, Цаг дууслаа. магадгүй 5 жил уцаар Цаг дууслаа. Цаг дууслаа. Ээжээ. Цаг дууслаа гэж. Цаг дууслаа. Цаг бар. Ээжтэй яриад. Цаг бар. Цаг дууслаа. Цаг Гэрүүлчээд алаа хичээлдээ найд муугаа. Зүртээ навшвэ. Хүүхэн жаг нэгж мэгждээ гонжираад. Аа навшаа. Гарья тамнэ гари гари гари. За яг юу болсон гинэ? Яана эмчээ шоронгийн дарга цуснд харуулсан ч гэнэ калап нь хаагдсан ч гэнэ нэг юм болчлоо. Шоронгийн дарга уу? Харин тийм ээ. Яана одоо. Үгүй ах яасан гинэ? Яна яста баларсан юм бол яна шороны даргаыг кадампд хаагдслаа. Үгүй үгүй ах яасан гинэ? Ах чинь биш шороны дарга гэж. Би яг уу. Нин. Ах нь үлдээ минь үлдэнэ. Цаашаа. Би яг юм бэ таныг Та чамайг дадаа таацсан. Сайн дарга байсан юм да. Бурхан минь юу болоод байгаа юм бэ? А чи үлдсэн мөгөө. За одоо чамайг ялцуулнаа. Сандаг адар. Ха юу болоод байгаа юм бэ? Гарья. Цаад үлдсэн ганц халиот юм аваад. Ой ой чи яхад вэ? Ой ой. Ой би болохгүй. Ой би гэмжимгүй. Ой чи тавиад гаа. Ялц гялтгнууд хайж амрыг доо сайхан. Ой би гэмжимгүй байна. Бата байна оо. Чи Оюутан бохш байна уу? яхаараа гимзэмгүй гэдгийг чи. Ой би танаа шоронгийн даргатай хуйлтад ороод ирсэн диплом уншиж байгаа оюутан батсан байна уу? Өө за за чи Монгол улсын шүүх байгууллагыг ч юм уу дарамжилж байна уу чи аа? Яваад олон улсын хүндгэд хэрэгтэй хулгар. Биш ээ бата байна уу? Оюутан хөхт байна уу? Гэ чи батлаад би дондог долон байна оо. Суллаа. юу яаж байгаа? Гэмгүй хүн цааш наруулах. Чиний хийсэн хавц сэрэгч байгаа ойлгож байна уу ч юм уу? Чи ойлгож чи тэр Америкийн хоёр өндрөг ч юм уу яах нураас юм бэ өөш? Би төрсөн өдрөө тэмдэглэхгүй төрсөн өдрөө. Аа за төрсөн өдрөө тэмдэглэж явах нураас юм байна шүү дээ. Ер нь олон ядагч нарт дандаа төрсөн өдрөө тэмдэглэж явахдаа л ер нь яддаг юм байлаа шүү дээ чи. Үгүй. Чи тэр Америкийн тэр Англи Даяна гүнжийн машины чи дугуйг нь яах шимсэн юм бэ өөш? Манай ах тэнд өвлж. За гарья бата байна уу? Гар гараа тамна. Та нар яг гэмгүй Яа ба. даа дугуй. Сул. Маламжтай. Дөнгөж саяхан чи бүх хүргээ хөөчлээ. Монгол улсын ёдноос олон улсын хүнд гэмт хэрэгтэй хулгарыг цахилгаан сандал дээр суулган цээрлүүлсэгүй. Цахилгаан сандлын тогийг тогийг Залаг. Үгүй. Үгүй та нар гэмзэмгүй аллаа тамна тэнгүү дээ. Бата байна уу? Суллаараа гэмзэмгүй оюутан хөхт байна. Та нар буруу лаа тэнгээ. Тэнгүү дээ дараа цагаат гараагүй цагаат гараа гэнэ. За гарья тамна. Наши. Наши. Ахан ганцаардаад байна хандаа дэшлий. Аха. Намайг аваа ицсэн юм уу? Миний дөнгөж сая авуулчлаа. Өвддгүү юм шүү дээ. Өө новшоо. Ахыгаа уучлаарай. Ах нь өглөө юм ууж чадсангүй сая өрөөндөө явчлаа шүү дээ. Им зэмээ уугад ядын. Чинийг царайч хүн алаачих юм. Новшоо. Яг ч Монголд ирвэ юу новш. Англид л гівчээд үгүй. Аа солиот тавьж хуулийн сургууль мургуул төгснө гэж солиорол. Та бүдээ дээр төлөвлөсөн ажил 360 градус эргээд байна заяа. Юун 360 970 градус эргэчээд байна. Хоёул одоо шүлтийн өмнө зогсож байна. Чи хичээлээ тасалж ийлүү? Хичээлээ юу? Хичээлээ тасалж ийсэн баг. Тэр их тасалсан. Аа зөнтөө зөнтөө. Ойлгомжтой доошо там руу. Уг нь диваажинд очиж гэж боддог байсан юу? Навшаа. Ээ, хүч үхтэй ингэж адгийн үхлээр үхлээ. Цаацлуулаад байхдаа яад юм бэ? Оо, ямар динийг юм бэ? Оо, ямар мангар юм бэ? Эвзэвэ ухад яад юм? Эргүү царилж гимгүн алдааш та танаа тэр балаа хайдаг хоёрыг нутчаа. Оо, навшаа. Айгуу их юм төлөвлөсөн байсан шүү дээ би уг нөө. Үгүй яг дижээ автаа хэлдэг байж. Оо, найз охинтой гойроо хоол идэх гэсэн ёо. Одоо тэр өнгөрсөн миний дүү. Бид хоёрын яриад байсан Диана гүнж тэнд байна. Диана юу? Өө Диана гэж нэг уулзъя гоё. Амьдаар нэг харъя байцгаа гоё. Сайхан хүн байдаг гэвстэй. Яв яа. Яв яа. За битгий ганцуураатай мэдрэл моогүй чийсэн. Диана гүнж тэнд байна. Яв яа. Сайж гүнсэн юм. Бац үхшээд хөөхөмсөг хог охин чийсэн. Аха. Яв яа. Мог шиг ганцуурч байгаа юм шиг дээ. Миний дөө бөөндөө явъя манайх ирж байна. Аа, манай сүнснүүд. Та өвдөрөөс та адгийн үхлээр үхлээ дээ. Авш. Би бол гимгүү байж байгаа ахгүй болчдаг. Тэр л жоо тийм. Та нар бол хогийн ялтангууд аа. Аа! Энэ юу вэ? Энийг хийж аваа ирсэн байхаа. Оо, тэнийг гар ахгүй болсон биш үү? Далжигнал хүн хүний гар хөл барьж гүгээд байсан. Тэгэхээр ингэдийн заяо. Хүний муу гүцгээр ингэдийн гогшин заяо. За, яа яа. Наач сүнсэн зайлж яваа. Өш. Жогон чимээгүй яваад шимдүү. Та явъя л да. Өш, очт янаг харьяа хэдүүлээ. Сайхан хүүхэн байдэн гэлээ. Тэр чи одоо зөндөө зөндөө олонны танил Майкл Джексонтой уулзъя. Явъя. Явъя тэмнэ. Наач царайн цонхыг бод нэг эвгүй болоод миний дөө өш. Чи амьд аа амьд. Ахан чамаар тоглосон. Цогтлоо уцаад байгаа. Та нарын дарагтай хэлээч. Өөрийгөө амьд амьд гэсэн мөрөөдсөн наач. Яа яа. Яна яна. Нэг ном зам уншуулахгүй болохгүй байсан наач. Явцгаая. Юу л да. Наашраа миний дүү. Миний дүү амьд гэдэг биш үү? Одоо чи нэг ахыг нэг бариадах та нааш. Миний дүү амьд аа амьд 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 ойлгож байна амьд. Юу? Хурэ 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 хурэ. Энэ аран танг нүдэн санхигаад энэ араа. Чи амьд аа ах нь чамаар тоглосон юм. Юу л юм бэ? Яа яг биш. Үгсэн үгсэн үгсэн. Энэ их ноотоо байгаа юм да. Та нар үл намайг амьд гэдээ хэлээд гэтээ тамнэ. Амьд аа чи амьд байна. Амьд аа. Бүгд амьд байна мэдв. Наад бол чи цагдаагийн курсын оюутнууд манай дадлага хийж байгаа. За хичээлд орцгоо яв. За. Байц. Энэ муу ээж мэж рүү яриад итгүүлсэн байхгүй юу? Битүүг ард юм ах идээд агараа ч юм уу. За. Цаазлуулахын өмнөх сэтгэгдэл ямар байдаг юм байна? Бичвэрийн ажлаа бичиж амжуу. Стэмэр байт юм байна. Өрөөнд өстө ямар том орж ирвэ энэ чи? А бичээч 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 бичээч. Шивээч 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 гэсэн. Чадах юм чи ингэдсэн. Камер л ороод яана гэлээ. Миний өгшөөн цаашаа өгөө. Юу вэ? Яаж чи сэтгэл ямар байна гэдээсэн. Одоо хэн болсон зогсож байна? Ста хүүхдэрээ гоё. Зүгээр парк дээрээ тоглож. Йоо, юм дүндэндээ бааш маад юу болов ёо. Үнэн доош орлоо ёо. Тааш ста. Натар ингэ тоглоод байгаа яа тий. Би ч гэж би яа яа. За би танаас ста. Хариугаа авахтаа нэг авандаа заяа. Тэг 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 тэг. Чи нэг 3 4 минутын дотор 4 5 хүний тэнгэр лөө явуулчлаа гэж бодвоо. Наач бөөндөд исэн юм аа. Гайхаал. Хамт суулган барин ч гэсэн. Миний дүү нэг зүйлийг ойлгоо. Бид нар чинь Чингисийн монголчууд гэж омогшдог тийм биз дээ. Тэр Чингисийн монголчууд энэ дэлхий дээр 3 сая хөрхтэй үгүй байхад нэг хүний алтан ам тэр тусмаа Монгол хүний алтан ам ямар их үн цэнтэй байдгийг миний дүү наа зүрхэндээ сайн тамгалж ав мэдээ. Тэгээд ч Монголч нь цаазгүй орон шүү дээ. Оо тийм үү? Чи тийм үү гэж. Цаазгүй орон байхад л цаазлуулахын өмнөх сэтгэл мэтгэлгээ диплом дипломын бичээр ивчээл яваад идэг аа. Яаж мэдгэв? Би яаж мэдгэвтэй гэж. Аа, Бид нэг зүйлийг их ярьдаг мөртлөө бүгдийн чихний хажуугаар өнгөрөөдөг. Тэр юу вэ гэвэл монголчуудаа амьддаа бие биенийгэн харилцаая да.